Та бүхнийхээ энэ өдрийн амар амгалан айлтгая. Монгол телевизийнхээ нэвтрүүлгийг урьдын адил цаг зав гарган саатан үздэцгээнэ үү. Бидний зам дээр үнэхээр голын ус байвал та хоёр чинь ингээд хашгиралтай байх юм уу? Та хоёрт өөр бодох юм алга уу? Өөр бодох юм алга уу? Гэ чи тэгээд юу гэх гээд байгаа юм бэ? Энэ хавьд тэгээд гол байна гэх гээд байгаа юм уу? Хаана байгаа бэ тэгээд? Алуу би хармаар биш. Тэгээд гол байгаа юм уу? Байхгүй юм уу? Өвсгөө чи нэг л нууцлаг ярьдаг болчихсон байх чинь юу вэ? Эсвэл намайг айлах гэж ингээд хачи яриад байгаа юм уу? Хэрвээ намайг айлах гэж байгаа бол би тэр голын уснаас чинь үнэхээр их айдаг шүү дээ. Яна би юу ч юм баха. Яна аваараа туслаарай. Сүнсгөө намайг найзуудаа 50 байл та. Бидний та нар сандраад бай. Би та хоёрыг айлах гэсэн юм биш ээ. Үнэхээр гол дайралдвал бид нар яах болж байна? Үгүй тэгээд аяллаа бас зогсоо болж байна уу? Арай үгүй үсттэй. Өндөхөө сүүлгээ. Үгүй зүгээр. Үгүй гол гэдэг чинь тийм ч аймаар биш л дээ. Би бол уснаас айхгүй. Усан зэгч чинь ястай гоё штэ. Та хоёрт мундаг юм аа. Харин би бол уснаас их айдаг. Би үндэг юм чинь усан живч хийштэй. Та хоёр намайг усан живээсэй гэж хүсээгүй үсттэй. Үгүй яалаа гэжтэй найз минь. Хөөхөн үндэг юм дээ. Бид хоёр чинь хизээж чамайг усан живүүлэхгүй заа юу. Тэгээд чинь ус алга байна. Хэрвээ гол харагдах юм бол бид нар тариад л гарчих шүү дээ. Тийм ээ өсгөө. Тэр ч үнэн шүү. Гэхдээ нөгөө гэхдээ юу гэж бид нар голын хажууд л ирчихсэн байт. Энд гол байна. Тэр хараач дээ. Тэр бид нар голын ирэг дээр л ээ шүү дээ. Гол гинэ. Хаана байгаа бид тэр гол чинь? Алуу. Найзуудаа намайг дагаад яваарай. Найзуудаа энийг харал та. Ийм том гол байна. Сүүлхий чи ойлгож байгаа үстэй. Энэ гол чинь их өргөн байна. Ийм өргөн голыг тойрч гарнаа гэдэг чинь зөндөө их явна гэсэн үг.
Тэгэхээр энэ голыг атлахаас өөр арга алга даа найз минь. Харин тийм ээ. Гэхдээ хөөх юм өндөх нэг энэ орход явна гэж лав байхгүй шүү. Тэгэлгүй яах вэ? Яалаа гэж өндөхнийг орох билээд. Гэхдээ энэ газар чинь аялж явж ирчгээд утсан гэж л байхгүй. Зорсон газар таа л хүрх хэрэгтэй бидтэй. Тэгтэл өндөхөө маань уснаас хайгаад байдаг. Хэрэлж авах хэцүү байна да. Хөө аргагүй шүү дээ хөөх юм. Өндөхөө маань өндөг юм болохоор усанд живхээс айж байгаа нь шүү дээ. Ямар таач л бүгдээрээ цаашаа аялнаа. Тийм үү сүлхээ? Тэр нь ч тийм л дээ. Чи бид хоёр бол уудлаач. Харин өндөхөө найз маань яах вэ? Заавал. Хацгаа. Юуны тухай шимэлдээд байгаа юм бэ? Би ч гэсэн хам шимэлдээд байна шүү дээ. Бид хоёр байна шүү дээ. Ястай чуул юмны тухай ярьж байна. Өндөхөө чи бид нар найзууд мөн үү? Юу байх вэ? Үсгэми. Чи яагаад ингэж асуугаад байгаа юм бэ? Тэгвэл найзаа бид хоёрын үгэнд орох уу чи? Би яах вэ? Найзууд чи энэ үгэнд орох шүү дээ. Тийм ээ? Тэгвэл бид нар энэ голыг гатлна. Гол гатлах гинэ. Хэн гатлах гэж? Гурван найз гатлахгүй юу? Гурлаа хамтдаа энэ голыг гатлна. Юу гинэ? Энэ гол гатлах гинэ. Яаж тийм вэ? Энд чинь тэгээд үний юм уу? Би бас гол гатлах гэж үлээ. Тийм ээ. Чийч бас гол гатлна. Бид гурлаа голыг гатлна. Юу гинэ? Би гол гатлах гинэ. Яаж тийм вэ? Их амархан. Хөөе, өвсгөө. Чи чинь юу сэтэд байна? Өндөхөн гол гатлан гэж хэлэх гээд байгаа мó? Хөө, би лав итгэж үз чадахгүй нэ. Хөө, тэр үнсэн надаар уу? Хөө, манай өвсгөн чинь их ухаантай, бас зоригтой шүү дээ. Яав нэг сони юм зэнсэн байж таарна. Сүүлээ, хоёлаа өвсгний юу ярихыг сонсох та. Тэхөө. За яг уу тэгээд яах вэ? Гэхдээ өвсгөн надад ярихдаа юу нөгөө хөөе. Сүүлээ бид гурав үргэлж хамт явна гэдэг нь ойлгомжтой биз дээ. Эсвэл чи эргэлзээд байгаа мó? Би лав эргэлзээгүй шүү найзаа. Би эргэлзээгүй. Би ч гэсэн эргэлзээгүй дээ. Гэхдээ тэр сэтсэн арга тодорхой ярил та. Би сайн ойлгохгүй байна л та.
төрсөн өсгөн би. Би хөрхөн өнөгөн би. Огнаас төрсөн сүйсгэн би. Үнэн сайн найзууд би. Айлын явах төртэй та. Айлва бидэх хүсэлтэй дээ. Танилцах сайхан байшин та. Хаглан наадах баяхан та. Харваад их тараад. Хасгүй сайхан айлын та. Сайн найзууд хаагта. Сансан хэрэгэ бүтээндээ. Алтан наран манда. Ирэн өглөө баслаа. Аян цаан гараад. Ирэн харваа тоосанда. Харваад их тараад. Хасгүй сайхан айлын та. Сайн найзууд хаагта. Сансан хэрэгэ бүтээндээ. Шиний хаа юрдийн өглөө, шиний хурмын өглөө, шиний хүслийн өглөө, шиний авчрахын Монгол телевиз. Студийн цаг. Эрхэм үзэгч та бүхэндээ шинэ оны мэндийг хүргэе. Оны эхэнд та бүхэнтэй телевизийнхаа эфирээр уулзж байгаадаа баяртай байна. 2020 он үзэгч та бүхэнд улам их амжилт бүтээл, ол зомог авчрах болтугай гэж ирвэё. Ингээд студийн цаг нэвтрүүлгийнхээ явуулын дугаарыг эхлэе. Шинэ оны эхэнд бидний ярилцах зочин бол та бүгдийн танил Монгол улсаас Америк нэгдсэн улсад суугаа онц бөгөөд бүрэн эрхт элчин сайд Ёндангийн Отгон баяр болохыг дуулахад таатай байна. За, юуны төрөнд танд шинэ оны мэнд хүргье. За их баярлалаа та бүхэнд гэсэн танаар дамжуулаад таны үзэгчдэд шинэ оны мэнд хүргье. За баярлалаа. Алсаас зорж ирсэн ажил үйлс бүтэмжтэй юу? Дуулгах шинэ сонин мэдээлэл юу байна? Энэ удаа бол би Монгол улсаас гадаад улс орнууд суугаа дипломатлогчийн газрын тэргүүнүүдийн уулзалтанд ирсэн. Тэгээ ирсэн даруйдаа бас яамтайгаа бусад одоо яамдуудтай шийдвэрлэх нэлээдтэй асуудал байсан. Тэрнийг хөөцөлж байгаа буцаж байна. Тэгээд ажил үйлс нэлээ бүтэмжтэй сайхан урагштай л байна. Гадаадын улс орнуудад суугаа дипломат төлөөлөгчийн газрын тэргүүн нарын зөвлөгөөн дээр Америктэй холбоотой яг юу яригдсан бол? За Америкийн нэгдсэн улстай холбоотой асуудал дээр нэлээд зүйл яригдсан. Ялангуяа энэ бол зөвхөн нэг харилцааны асуудал биш. Ер нь гадаад орноос сууж байгаа элчин сайдаараа дуудаад одоо яг нөхцөл байдал ямар хуу байна? Ирээдүйн чиг хандлага ямар байна? За бидний хувьд тулгамж байгаа асуудал юу вэ гэдгийг нэлээд ярилцдаг. За миний хувьд бол нэгдүгээр энэ Монгол-Америкийн харилцаа бол идэвхтэй их урагшилж байна. Одоо харилцаанд одоо нэг тийм томоохон эдийн засгийн хамтын ажиллагааны одоо сэдэв өгүүлэгдэж эхэлж байна. Энэ дээр одоо манай тал анхаарал тавих хэрэгтэй байна гэсэн асуудлыг хөндөж тавилаа. За монголчууд хамгийн олноор оршин сууж байгаа Чикаго хотод консулын газар өгүүлэгдэж байна. Энэ асуудлыг одоо шийдчихийг хүсэж байна гэсэн энэнийг харин одоо нэлээд эрчимтэй хөөцөлтөд одоо айгүй бол ерөнхийдөө энэ консулын газар нэгдэх боломжтой болчих болов уу гэсэн ийм найдвартайгаар буцаж байна. Тэгээд бас ус их олон асуудал бидний зөвхөн үйл ажиллагааны дотоодтой холбоотой олон асуудал байгаа л да. За нутагт ирээд ингээ ажиллаж байхад Монголын маань улс төрийн амьдрал ямар санагдав? Гадаадд байгаа монголчууд ихэвчлэн нэг ерөнхий асуулт байдаг штэ. Амьдрал ямар байна Монголд гэж. Хамгийн түрүү бодогдсон юм нутаг үчи яс сайхан юм байл гэж бодлоо. Нэг бүтэн сая өдөр хотын зах руу Америк элчин сайдтай гарч нэг үнэний ферм үзэхэр явсан. Тэгээд налахаар өнгөрлөлдөө. Тэгээд налагыг харсан чинь ийм байсан штэ гэж бодогч ил налах тулгуучин дүүхийн нөрсөд төлжлээ юм байна. Нөгөө талаас их айхтар улс төрийн өвөрөөс гол орцсон юм уу да би Твиттер дээр энэ Улаанбаатарч утаагүй сайхан байж шүү гэж бичсэн чинь барьж идэхэд өглөө. Тэгэхээр сонгуулийн өвөрөөс гол нэлээд өгцсөн байгаа болоодаа л гэж надад бодогдлоо. За би нэг хэд хэдэн асуулт асуухаар бэлтгэсэн юм аа. Энэ саарл жигсаалт гэж манайхан яриад байгаа. Саарл жигсаалтанд улс орноо оруулах гэнлөө та нэлийн тэмцэгчиг болсон. Америкийн сангийн яамны орлогч цайд манайхыг саарл жигсаалтаас гаргахад дэмжлэг үзүүлэхээ илэрхийлсэн байгаа. Яг ямар дэмжлэг юм бол? Ер нь энэ саарл жигсаалтаас прогноз ямар байна? Манайх хэдийд гардаг бол? За ер нь бол саарл жигсаалтанд орсон нь бол манай байгууллагуудын өөрсдийнх нь буруу. Одоо хийх ёстой байсан ажлуудаа цаг хугацаанд нь хийгээгүй. Тэгээд тэрнээс болоод манай талд сануулга өгсөөр байтал бас хийхгүй байсаар байгаад энэ саарл жагсаалтанд орчихсон. Тэгээд Америкийн талд бол их л хүсэл тавьсан.
Харин энэ сангийн одоо дэд сайд нь ирж байгаад бол их баяртай байгаа. Ирсэнд их баяртай байгаа. Яг гэвэл энэ хүн ирж гин гэдэг бол танахыг гаргах бодолтой байна. Тийм учраас бид нар та нарт одоо энэтэй холбоотой дэмжлэг тусалцаа үзүүлье гэж ингэж ирж байгаа гэдэг бол Америкийн тал манайхыг бодлогын хүрээнд дэмжинэ, сарлж гисаад байлгахгүй гэсэн энэ байр суурийг илэрхийлж байгаа хэрэг юм. Нэлээ хэдэн дутуу ажлууд байгаа. Хамгийн гол одоо бэрхшээлтэй байгаа ажлууд бол мөнгө угаах гэмт хэрэгээр манайд нэлээдгүй олон одоо хэрэг нээгддэг мөртөнөө шүүхийн шатанд очиж байгаа шийдвэрлэл хийж байгаа хэрэг байхгүй байна гэж. Энэ дээр бол одоо хуулийн нийтийн байгууллага цагтаа прокурор авилгатай тэмцэх газар гэх мэтийн байгууллагуудын хамтаа ажиллагааны шаардлагатай байгааг онцлог тэмдэглэсэн. Тэгээд Америкийн сангийн яамнаас тусгайлан хүн одоо Монголд ирүүлж сумлгаж тэр хүн одоо манай холбогдох байгууллагуудтай хамтарч ажиллаж энэ одоо сарлж ихсалтаас гарах болцол нөхцлүүдийг бүрдүүлэх тал дээр туслан дэмжлэг үзүүлнэ. Техникийн нөхцөлцөө үзүүлнэ. Танай хүмүүст одоо холбогдох сургалтыг нөгнө гэж ингэж ярьсан байгаа. Би бол эх хондоо багтаад энэ сарлж ихсалтнаас гарчих байхаа гэсэн ийм итгэл найдварын найрчлалын дараа төрөөд байна. Ер нь одоо сарлж ихсалтанд орохгүй байх тийм боломж байсан уу? Мэдээж байлгүй яах вэ? Гэхдээ тэр одоо биднийг дайчилж ажиллаж эхлэх үеэр бол оройтцсан байсан. Яг гэвэл одоо ухаанд гэрийн даалгавраар хийх хэрэгтэй байсан хүүхэд гэрийн даалгавраа хийгээгүй тэгээд одоо тэр чинь онц тавьж гэж гүйлтэй юм биш. Тэгэл би ч одоо тиймэрхүү юм болсон л та сүүлрүүгээ. За жил гарын өмнө тантай бид ярилцж байсан. Тэр үед бол элчин сайдын ажлаа аваад удаагүй байсан үе. Тэр үед одоо хүмүүсийн хамгийн их сонирхол татдаг визний тухай та ярихдаа алстаа бол ер нь Америк руу визгүй зорчих асуудлыг хангаж ажиллана гэсэн байсан. Үүн дээр одоо ахис твшил юу вэ? H2 буюу хөдөлмөрийн визээр манай иргэд гараад эхэллээ. Одоо бидэнд байгаа мэдээгээр бол 250-аад хүн Америкийн нэгдсэн улсын янз бүрийн мужид хөдөлмөр эрхлээд байж байна. Энэ бол одоо нөгөө визгүй зорчих хоёр талын нөхцөлийг бүрдүүлэхийн тулд хийгдэж байгаа алхам. Энэ визээр гарсан хүмүүс бол одоо визнийх журмыг зөрчилгүй хөдөлмөрөөр эрхэлжээд цагаан хугацаанд буцах хэрэгтэй. Тэгвэл бид нар дараагийнхаа алхмыг тавих болцоотой болох юм. Харин өнгөрсөн жилийн хувьд бол нэг одоо урагштай зүйл гарч байгаа маань бол энэ хариуцлагатай аялцгаа хийж аян өрнөсний одоо хүчинд Америкийн нэгдсэн улсын визийн журмыг зөрчиж байгаа иргэдийн тоо 2 дахин буурсан. Энэ бол их том амжилт гэж бид хувьдаа үзэж байгаа. Консулын зөвлөгөөн одоо анх удаага хийсэн Америкийн нэгдсэн улстай. Өмнө нь бол танахаас зорчиж байгаа хүний тоо бага учраас тэгээд нэг зөрчилөн ч гэсэн гайгүй учраас бид тэр зөвлөгөөийг шаардлагагүй маа гэж Америкийн тал хэлээд байдаг байсан бол энэ удаа манай саналыг хүлээж аваад энэ зөвлөгөөнийг анх удаага хийсэн. Ер нь энэ Америкийн тал визний асуудал дээр ямар шүү маягтай ханддаг юм бол нэг юм тоо байхын ер нь жилдээ виз мэдүүлж байгаа иргэдийн тэн хагас гаруй нь одоо виз олгохдохгүй байна. Жишээ нь 2018 онд гэхэд 20 мянган хүн виз мэдүүлсэн байгаа. Визийн татгалзлын хувь хэмжээ бол 40 хэдэн хувьтай байгаа. Манайд бол ер нь өндөр гэвэл өндөрлөлдөө. Ер нь гэхдээ ихэнх хөгжиж байгаа орнуудад ийм хувь хэмжээтэй байдаг юм байна лээ. Манайх нэг тийм илүү онцгой юм бол байхгүй байна лээ. 20 мянган хүн мэдүүлсэн гэж бидний юугаар тооцож байгаагаар бол 15 мянган хүн зорьцсон байгаа. Одоо энэ нэг жилийн хугацаанд. Тэгэхээр зэрэг ерөнхийдөө бол бас иргэд бол яагаад байгаа болоод байгаа гэсэн үг. Гэхдээ бас иргэдийн нэг зүйлийг нэгнүгөө хэлэхгүй болохгүй хаа. Ерөнхийлөгч Трампын засаг захиргааны бодлого бол визэн дээр их хатуу байгаа гэдгийг манай иргэд мэдж байгаа. Тэгээ ийм нөхцөл байдал тарин монголчуудад нэг тийм онцгойсон хатуу юм бол байхгүй байгаа гэдгийг бас хэлхэн зүйтэй байх гэж бодож байна. Тэгээд хэрвээ бид нэр ингээд Америк нэгдсэн улсын хууль дүрмийг зөрчихгүй ингээд зорчоод байх юм бол Америкийн тал цаашдаа улмал нөхцөлөө зөвлөрүүлэхэд бэлэн байгаа гэдгийг хэлж байгаа. Тэгээ энийг яагаад асууж ийм гэвэл энэ манай телевизээс бас асуулт санал хүсэлтүүд ирдэг юм л да энэ визтэй холбоотой. За түрүү хэлвүү энэ хөдөлмөрийн виз H2 виз те 250 хүн одоо ажиллаж байна гэв. Энэ 250 хүн хэдийн хугацаантай явсан эхний ээлжийнх нь ер нь эрх төгсөж байгаа юу? Үүн дээр одоо хяналт танаа яамны зүгээс тавих боломж байдгүй. Бидний зүгээс одоо
холбогдож зөвлөгөө өгөх л одоо боломжтой гэх үедээ. Тэрнээс биш визийн Америкийн нэгдсэн улсын элчсэд юм олгож байна. Сая би энд ирээд Америкийн одоо элчсэд юмны нөхдөөдөө уулзахдаа тавьсан нэг хүсэлт юм. Та нарын H2 визээр явж байгаа улсуудынхаа мэдээллийг бидэрт өгөөч. Аль мужид очиж гэн хэн гэдэг хүн байна, ямар уч ширмэстэй. Тэгэхгүй бидний ажигласнаар бол мэдээж хэрэг хүн Америкийн нэгдсэн улсад өргөжлүүлээд ажиллах сонирхолтой байж таарна. Тэгэхдээ ингээд тухайн орны хууль дүрмийг мэдэхгүй, журмыг ойлгохгүй байгаагасаа болоод нэг талаас визийн одоо журмын зөрчил хийгээд нөгөө талаас өөрийн хүнд байдалд оруулах үе гэж бид нэр их болгоомжилж байгаа. Сая одоо жишээлбэл Дэнверт ирсэн 70-аад хүн байсан. Тэд нартэй манайхан байнга холбогдож яриад тэг зарим ч хэрэг үлдэн энэ гэсэн бодолтой улсууд байна лээ. Тэгээд тэднэрт нь тайлбарласан л да. Та нар одоо ингээд хугацаанд гараа явуул дараа дахиад иргэд ирж болно. Хэдийгээр гэж ирж болно. Тэр дундаа хугацаанд гараа явуулсан хүн бол дараагийн удаа визэж бүр дуртай болох. Одоо ингээд та нар харлаад үлдчих юм бол эрүүл мэндийн үйлчилгээ авч чадахгүй, эх орондоо буцаж чадахгүй гэдэг их олон одоо асуудалд орно шүү гэдэг. Тэгээд тэр улсууд бол нэлээд ойлгож хүлээж авах шиг болсон. Одоо эхний ээлж нь ер нь буцагдах гэж байгаа да. 6 сарын хугацаатаар ирсэн байх хэвээр. За сүүлийн үеийн томоохон айлчлалуудаар шийдвэрлсэн асуудлуудын талаар сонирхуулаач. За энэ оны хувьд бол хоёр талаасаа маш их идэвхтэй одоо айлчлалууд явагдлаа. 7 сард Монгол улсын ерөнхийлөгч Алтмаагийн Баттулга Америкийн нэгдсэн улсад айлчсан. За энэ айлчлалын хүрээнд бол хоёр орон стратегийн түншлэлийн харилцаа тогтоосон тухай хамтарсан мэдээлэл гаргасан. Энэ бол Монгол улсын засгийн газар 2016-аас 2020 онд хийх ажлын төлөвлөгөөнд байдаг ийм ажил. Энийг бид хийж гүйцэтгсэн. Тэгээ бас Америк бол дэлхийн одоо 16 оронтой стратегийн түншлэлийн харилцаатай юм байна лээ. Тэгээ манайх 16 дахь орнд болж байгаа юм. Энэ утгаараа бол хоёр орны харилцаа хамаагүй их ихтгэлцсэн одоо өндөр түвшинд очиж байна гэсэн үг. Манай талаас ихэд Батлан балахын сайд, гадаад иргэний сайд айлчлалаа 19 онд. Америкийн талаас бол Батлан балахын сайдын томилдонгуудаа хамгийн анхны айлчлалаа Монгол улсад хийлээ. Хамгийн анх удаага ерөнхийлөгч аюулгүй байдлын асуудал хариуцсан зөвлөх айлчлалаа. За төрийн нэрийн бичгийн даргын орлогч айлчлалаа, сангийн яамны орлогч сайд айлчлалаа гэдэг. Сая ирсэн тэр сангийн дэд сайд бол тоглоом шоглоомор хэлж илээ. Сүүлийн 8 сард сүүлийн 8 жилд болоогүй олон айлчлал болсон гэж манай элч сайдын яамныхаа хэлж шүү гэдэг энийг маш их айлчлалтай идэвхтэй харилцаатай ийм баялаг үйл явдалтай жил болж өнгөрлөө. За Америк руу татваргүй гаргадаг манай хэд хэдэн бүтээгдэхүүнүүд байдаг. Үүнийг манай бизнес эрхлэгчид одоо хэрэг ашигтай ашиглаж чадж байгаа бол үр дүнтэй. Тий харамсалтай тэрийг мэдэх явдал их бага байна. Энэ ч бол GSP-г нь бол интернетээр ороод үзчихэд бүх юмнууд нь байж байгаа шүү дээ. 10 хэдэн орны юм татваргүй бараа нийлүүлэх эрх эдэлдэг. Тэгээд би бас бизнес эрхлэгчтэй хандаж хэл мэдээллийн хэрэгслэр хандахтаа хэлсэн та нар ийм болцоонууд байна. Энийг та нар ашиглаач гэдэг. Харин тэгээд энэ хүрээнд сая бас ирээд нэлээд хэдэн одоо аж ахуйн нэгжтэй уулзлаа сонирхож байна. Ер нь тэр татваргүй гаргадаг бараа бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг хүмүүс байна. Тийм ээ тэднийг одоо яаж одоо Америкийн зах зээл дээр гарах вэ? Хинтээ холбогдсон талаар нь бид нэр зөвлөгөө өгөө гэж ингэж хэлж ярилцсан байж байгаа. Манай гадаад хэргийн бас бидний бас хэд хэдэн үйлдвэр аж ахуйн байгууллагад зочлуулах ажил зохион байгуулсан. Тэгээд тэрнийх нь хүрээнд ч гэсэн бид бас энийг ялангуяа холбоотуудаар нь дамжиж ажиллая гэдэг ингэж ярьсан байж байгаа. Мэдээлэл хомсоогаад шүү дээ юм бол тий. За энэ манай хоёр орны 3 дахь хөрсийн худалдааны хууль гэдэг конгресст өргөн баригдсан байгаа. Энэний сураг чимээ ер нь юу болж байгаа бол ойрд яг тийм тонтой мэдээлэл ерөөсө харагдахгүй байгаа юм. 3 дахь хөрсийн худалдааны тухай хууль конгрессийн доод танхимд хууль санаачлагчийн тоо 48 хүрсэн. Дээд танхимд бол 15 сенатор энэ хуулийг дэмжиж гараа үсгээ зурцсан байж байгаа. Хэлцэгдэхийн хувьд бол ерөнхийлөгчийг огцруулах асуудал явж байгаа учраас өөр альва нэгэн хуулийг хэлцэгдэж болохгүй байгаа. Тэгээ одоо манай хуулийг санаачлагчид бидэнд юу гэж хэлж байгаа вэ гэхээр юу ч гэсэн энэ ерөнхийлөгчийг огцруулах тухай асуудлыг хэлцээд дуусгачи нэг дээш нь болгочихъя. Тэгээд төсөв одоо батлагчлаа. Одоо
ерөнхийдөө цаана овоод тийм өөр хуулиуд хэлцэх юм болцоотой цаг ирж байна. Тэгээд тийм болохоор ирэх онд энэ хуулийг одоо явуулнаа гэж ингэж ярьж байгаа. За нэг бэрхшээл замын донд гарсан Америкийн нэг одоо тэр бас байгууллага энэ Монголын энэ хуулийг дэмжиж болохгүй. Энэ хуулиар дамжиж хятадын бараа одоо шашгын солиод Америкт ордог ийм үе таалга болно гэж ингэж ийм бас эсэргүүцлэл илэрхийлсэн. Энэ маань бас хуулийг өнгөрсөн онд амжилтад оруулахад бас тодорхой бэрхшээлийг бол үүсгэлээ л дээ. Ер нь энэ хууль хэрэгжээд эхэллэхэд манай эдийн засагт ямар боломжууд нэгдэх вэ? Одоо говь компани 9 сарын 16-нд Америкт одоо өөрийнхөө төлөөлөгчийн газрыг нээсэн. Аль хотод байгаа? Лос Анжелест байгаа. Лос Анжелес. Тэгээ би сая ирээд захиралтай холбогдоод ямар хөө байна гэж асуусан чи ер нь бүр сонснаас хамаагүй илүү одоо үр дүнтэй үйл ажиллагаа болж байгаа борлуулалт маш сайн явж байна. Тэгээд тэр агуулгал дахиж томсгосон байл. Тэгэхээр зэрэг энэ болцоо бол өргөнөөр нээгднэ гэсэн үг. Тэгээ говь гэдэг чинь нэг л компани. Тэрнээс гадна өөр зөндөө ноолор үйлдвэрлэгчид байгаа. Тэдний бараа Америкийн зах зээл дээр борлогдоод ирэхээр зэрэг бол эдийн засгт их томоохон нөлөө үзүүлнэ. Энэ чинь одоо нөгөө хуучин тэр нөгөө оюмл бүтээгдэхүүний квоттой байх үед чинь манайх 30-аад мянган эмэгтэй энэ оюмлын салбарт ажиллаж ирсэн шүү дээ. Одоо бол оюмлын энэ сүлжимлийн квот ингээд ороод ирэх юм бол бидний тооцоогоор дахиад 30-аад мянган эмэгтэй ажлын байр бий болно гэж тооцож байгаа. Тэгээд за ер нь хөдөө малж байгаа малчтын үндсэн орлого нь олвор. Тэгээд одоо тэгэхээр 800 мянган хүний одоо орлого энийг дагаж дээшлэнэ л гэж бид нэр үзэж байгаа. Энэ бол эдийн засгийн хувьд хуу амын амжиргааны хувьд бол их том үр дүн үзүүлэх арга хэмжээ болно гэж бодож байна. Батлагдах хэрэгтэй байна да тэгээ хууль бол тийм. За ингээд энэ бүхнээс ингээд харж яхад та ч одоо ингээд жил гаруй болчлоо. Одоо жил хэдэн сар вэ? Эцэг сайдын ажиллаа. Удчлаа шүү дээ. Жил 9 сар болж шүү Жил дээ. 9 сар. Тэгээ энэ хугацаанд бас маш их олон ажил хийж гүйцэтгэсэн ингээд харагдаж байна л да. Энэ ажил янз бүрийн зүйлүүдийг харахад цаашдаа ер нь хоёр орны харилцааг ямар төвшөнд хүргэе гэж бодож байна. За ойрын хугацаанд гэж ярил одоо энэ 3 дахь орчим худалдааны хуулийг батлаад Монголын бүтээгдэхүүн Америкийн нэгдсэн улсын зах зээл дээр одоо борлогдож байдаг үе таалгыг нээх. Энэ бол нэг чухал ажил гэж бодогдож байна. За хоёрдугаарт Америкийн нэгдсэн улсын томоохон хөрөнгө оруулалтыг Монгол улсад оруулах гэж бид бас ингэ томьёолдог өөрөлдвөл одоо энэ өрнийн өндөр хөгжилтэй орнуудын эдийн засгийн сонирхлыг Монголд бий болгох тухай асуудал бас яригддаг. Асуудал энэ дээр бол нэлээд ажил хийх ёстой гэж ингэж хувьдаа харж байгаа. Зөвхөн 2020 оны хувьд бол 19 он шиг идэвхжэлтэй байхгүй байх болов гэж бодож байна. Яг гэвэл манайд ч сонгуул болно, Америкийн нэгдсэн улсад сонгуул болно. Тэгээд сонгуультай холбоотойгоор хүмүүсээ нааш цаашаа айлчлах одоо асуудал жаахан цөөрөх байх. Гэхдээ бас сонгуулиас өмнө амжаад нэг том айлчлал амжуулчихсан надад л хөцөлдөж байна. Студийн цаг. Америк дахь монголчуудын тухай асуухгүй өнгөрч болохгүй байх. Тэдний одоо энэ оюуны нөөцийг эх орн руугаа чиглүүлэх тал дээр та бүхэн ямар байр суурьтай байдаг вэ? Бодлого. Энэ гадаад хэргийн яамд элчин сайд нарын зөвлөгөө хийх үеэр миний тавьсан асуудлын нэг. Бид одоо энэ Америкт байгаа монголчууд за ер нь Монгол гаралтай үндэс угсаатнууд за хоёрдугаар үеийн монголчууд гэж бид нэрлэдэг байгаа. Тэнд одоо төрсэн хүүхдүүд энэлүү чиглэсэн 3 төрлийн бодлого боловсруулах шаардлагатай байна гэж их ярьж байгаа. Америкт одоо зөвхөн Microsoft-д тэгтэл одоо 300 монгол инженер ажиллаж байна. Тэгэхээр зэрэг тэр хүмүүсийн одоо хоригдлуулсан мэдлэг, туршлагыг Монголдо яаж ашиглах вэ? Яаж энэ иргэдийг эргэж буцаж Монголдо хөрөнгө оруулалт хийж, оюун үнийн эд хөрөнгийн хөрөнгө оруулалт хийж ажиллах энэ болцоо бүрдүүлэх үү гэдэг тал дээр бид бодлого гаргах ёстой болжээ. Одоо зөвхөн нэг иргэний асуудалд нь туслаад өвдөж зовсон ч юм уу өөр ямар ч юм байдгийн асуудал онёрт орсон байвал туслаад явдаг энэ үйл ажиллагаа бол хангалтгүй болж байна. Энэ дээр бол жоохон нэлээ юмыг өргөнөөр харж сэтгэж ажилламаар байна. Энэ дээр бас
улс ч гэсэн бас нэг үе одоо бүр огт мөнгө гүйчиш болчлоо. Тэгэхээр энэ дээр бас хөрөнгөө хаяад бидэнд одоо бас тодорхой хэмжээгээр монголчуудын дунд арга хэмжээ зохиож явах энэ болцоог нь хангаж өгөөч гэдэг ийм зүйл тавьж байгаа. Би зүгээр нэг л жишээ татъя л да. Никлодионы On That гэдэг шоунд орсон нэг монгол хүү байгаа шүү дээ. Тэгээ тэр хүү одоо гихтэл тэр чинь 4-5 сая фэнтэй хөхтэй байхгүй. Тэгэхээр тэр хүүгээр дамжуулаад бид нэр Монголын тухай сурчлагаа хийх юм бол маш том сурчлагаа болно шүү дээ. Тэгээд одоо би бол яг гол компанитай ярьж байгаад тэр хүүхдэд юу нэг иж бүрэн ноолоор хувцас хийлгэж өглөө л доо. Тэгэхээр тэр бол хангалтгүй яах. Тийм болохоор зэрэг бас ноолорын холбооныхантай ярьж байгаа зүйл байна. Энэ хүүхэн үйл ажиллагаанд дэмжлэг үзүүлээд цааш та. Өнөөдөр яг говийн хувцсыг өмсөд нэг шоунд ордог байж маргааш нь өөр нэг ноолорын компани хувцас өмсөд шоунд орж болно шүү дээ. Тийм нэг тэр хүүхдийн тэр шоунд байдаг онцлог нь дандаа ноолоор идэл хэрэглэдэг. Үнэтэй хувцас юм чинь ингээ рекламанд ашиглах юм байвал яасан ч гэдэг юм. Ингээд их олон боломжууд байна. Харин тэр уран голгалтаар явдаг охиныг бол бас манай юу холбоонд дэмжиж юу бэлтгэл нь оролцоод дэмжиж явж байгаа юм байна лээ. Ийм мэтэр ингээд цаашаага энэ Монгол иргэд Монгол хүүхдүүдэд татах ажил бол нэлээд чухлаар тавигдах нэ гэж ингэж ярьсан. Энэ сая сонгуулийн шинэ хуулиар гадаад байгаа монголчууд улсын их хурлын эрх сонгуульд одоо санал өгөх хэрэггүй болчиход байна, боломжгүй болчиход байна. За энийг одоо хүний эрх талаас нь одоо их зарим улсууд эмзэглэж бичиж байна. Нэг хэсэг сонслоор бас нэлээд шуугаад ирсэн. Гэхдээ одоо хууль нь тэгээд батлагчлаа л да. Одоо тэр монголчуудаас гадаад байгаа монголчуудаас санал авлаа гэд тэр саналыг аль тойрог тавьж тоолох уу гэдэг чинь ариун пропорционал элементтэй байсан бол пропорционал дээр бол саналыг аваад нийтийн тогоонд оруулаад явчих болохоос одоо ингээд мажоритар томцгосон тойрогод болчихлоор одоо хаашиж оруулж тоолж болохгүй. Одоо ямар ч юм дэ хэдүүлээ Америкт нэг тойрог байгаа юм уу? Тэгэхгүй бол өөрөөр юу орж болохгүй. Техник талаас ямар ч болцоогүй гэсэн үг үү тийм? Тий, тогтолцоо нь өөрөө тэр саналыг хаашаа тоолох юм бэ гэдэг асуудал гарна л та. За хүмүүнлэгийн харилцааг өргөжүүлэх тал дээр юу хийгдэж байна? За хүмүүнлэгийн харилцаан дээр бол бас өнгөрсөн онд нэлээд олон урагшилсан зүйл гарлаа. Жишээлбэл одоо Интегрийн корпусын шугамар одоо ирдэг сайн дурахныхаа тоог нэмэхээр Америкийн талын шийдвэр гарсан. Энэ бол хэрэгтэй яадаг бол манайх бол аль болохоор олон сургуульд одоо онгон англи хэлтэй багш ажилуулах сонирхолтой байгаа гэдгийг илэрхийлээд байсан. Тэгээ багшийн тоо нэмэгдэнэ гэдэг нь бидний хувьд бол бас нэг урагшилж байгаа ажил болж байгаа юм. Оюутан Америкт суралцах оюутнуудын тоог нэмэх тал дээр нэлээд хэдэн ажил ярилцлаа. Тэгээд он гараад хэд хэдэн сургуулийн удирдлагууд Америкийн нэгдсэн улсад ирж ажиллана гэж ингэж харилцсан тохиролцлоо. Тэгээд болж игэл одоо шинжилгээ технологийн их сургууль, эрүүл мэндийн шинжилгээний их сургууль, хөдөө аж ахуйн их сургууль гэдэг энэ сургуулийн төлөөллүүд Америкт очиод холбогдох ихтэй сургуулиудтай бидний ярилцсны дагуу гэр хэлцлээ хийгээд явах тэгвэл Америкт ирж суралцах оюутны тоо нэмэгдэх хандлагатай байна гэж ингэж ярьж байгаа. Жорж Мейсны их сургууль, Канзасын Миссуригийн их сургууль гэдэг эдгээр сургуулиудтай бараг 50% хүртэл одоо тэтгэлгийн хөнгөлт үзүүлэхээр ийм тохиролцоонд хүрч байна. Ингэснээр бол бас нэг 12-аас 15 мянган долларын хэмжээнд одоо төлбөртэй болоод ирэх юм бол бас Монгол иргэдээс Америкт нэгдсэн улсад иж суралцах болцоо нэмэгдэх юм а гэж ингэж үзэж байгаа. Хоёр чих сургуулийн хооронд 3 дээр нэмэх нэг гэсэн ийм одоо хөтөлбөрт гар үсэг зурагдлаа. Өөрөөр хэлбэл 3 жил Монголдо сураад 4 дахь жилээ Америкт холбоотой сургуульд нь очиж сураад тэгээд эндээс 2 сургуулийн диплом авчдаг гэсэн ийм болцоогоор хангагдах болцоотой болж байна. Сая бас ирээд энэ талаараа тэр холбогдох ихтэй сургуулиудтай нь уулзаад ямар ч байсан энэ оны 9 сарын 1-ээс эхний оюутнуудаа энэ хөтөлбөрт нь хамруулж гэлээ гэдэг. Энэ одоо ажлаа нарийн тохиролцоод ингэ явж байна. За хоёр орны хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх тал дээр юу вэ? Шинэлэг зүйлүүд. За хөрөнгө оруулалтын тал дээр бол яригдж байгаа зүйлүүд их байна. Америкийн хилийн чандах хувийн хөрөнгө оруулалтын холбоо гэж байгууллага гэж байдаг. ОПЕК гэдэг. За ОПЕК-ийн шугамар бол сая бас нэлээд хэдэн зээл
манайд нэмэгдээд олгочлоо. Энэ бол хөрөнгө оруулалтыг дэмжих чиглэлийн асуудал юм байна. Одоо бид ерөнхийдөө нэг 2-3 чиглэл дээр голдож анхаарч байна. За энэ юун дээр голдож анхаарад байна вэ гэж хэлэхээр зэрэг одоо манай 5-7 уурхай IPO хийх гэж байгаа. Тэгээ энэ тал дээр Америкийн талтай нэлээд ярилцж байна. Энд IPO-нд Америкийн одоо томоохон банкуд, хедж фондуудыг бас оруулах тал дээр бодлогын дэмжлэг үзүүлээч гэсэн ийм асуудал ярьж байгаа. Бид аль болохоор л таны хөрөнгө оруулалтыг оруулах юм бодлого барьж байна гэдэг. Хөдөө аж ахуйн чиглэл дээр одоо нэлээд ажиллаж эхэлж байна. Бас сая хөдөө аж ахуйн удирдлагуудтай уулзаж ярилцсан. Цаашдаа Америкийн нэгдсэн улсын мал эмнэлэг, за тэгээд одоо махны үйлдвэрлэл гэсэн чиглэлээр хамтарч ажиллах одоо болцоонуудыг хайж байна. Саяхан хэсэг бизнесмэнүүдийг бас Америкт авчиж тэр чиглэлээр одоо юу холбогдох байгууллагуудтай уулзалт зохион байгуулсан ийм зөвлөд хийгдэж байна. За ингээд 2020 онд элчин сайдын хувьд за мөн элчин сайдын яамны хамт олонны хувьд ямар зорилго дэвшүүлж байна? Та бүхэн юу хийх гэж байна шинэ онд? За 2020 оны хувьд бол би бол хувьдаа юу гэж бодож байна гэхэлэр Монгол улс Америкийн нэгдсэн улсын хооронд стратегийн түншлэл тогтоосон гэж бид ярьж байгаа. Энэ бол нэлээд тийм өндөр хэмжээний хамтын ажиллагааны хэлбэр болчихж байгаа. Тэгээд энэ стратегийн түншлэл гэж нэрлэгдэж байгаа энэ зүйлээ бодиттой одоо агуулгаар баяжуулах гэдэг ийм асуудлыг бол бид нэр одоо голлож 20 оны гол ажлын гол зорилт болгож тавина гэсэн юм бодолтой байгаа. Энд томоохон хөрөнгө оруулалтыг Монгол улсад татах. За тэгээд одоо энэ хооронд хоёр улсын яамнууд хоорондын бодлогын зөвлөлт уулзалтыг байнга хэрэгжүүлэх гэсэн энэ зорилтуудыг бол бид нэр тавьж байгаа. За ингээд миний хувьд одоо асууж сонирх ийм зүйлүүд байгаа. Таны хувьд одоо асуугаасаа гэд үлдсэн ямар юм байна? Таач та хамаг гол юм байна асуучлаа. Тий. Зүгээр би энэ болцоог ашиглаад Америкийн нэгдсэн улсад байгаа илгэнэгт Монгол ахын дүүстэй шинэ оны баярын мэнд түргээд 2020 онд та бүхэн маань эрүүл аз жаргалтай ажил хөдөлмөрчийн үргэлж амжилттай байхын ерөөлийг өргөн дэвшүүлье. За баярлалаа. Би бас энэ далимд асууя. Түүхийн ухааны докторийн хувьд таны зохиолыг нь бичсэн тусгаар тогтнолын довчоон гэдэг цуврал кино манай телевизээр явсан. Энэний үргэлжлэл хийцээ гарах вэ? Хийгдэж байгаа гэж би сонсч ирсэн. За үргэлжлэл хийгдэж байгаа. Энэ одоо уул нь одоо бидний тохиролцсноор бол 2021 он буюу одоо ардын хувьсгалын 100 жилийн байгаас өмнө амжиж үлдсэн 30 ангийг хийх ёстой. Зураг авалтууд энэ цом явсан. Энэ тарины сайн мэдээ нэг байгаа. California Pictures гэж Лос Анжелесийн нэг компани энэ киног маань одоо юу түгэх эрхийг бас авсан байж байгаа. Тэгэхээр зэрэг энэ маань одоо зөвхөн Монголынхаа нутаг дэвсгэр дээрч биш одоо олон улсын хэмжээнд түгээлтэнд орохоор болж байгаа. Энэ бол бас нэг том амжилт болж байгаа гэж ингэж хэлж болно. За бидний хувьд ч гэсэн одоо телевизээр үргэлжлүүл цацхад бол бэлэн байгаа шүү. За ингээ сайхан ярилцлаа. Шинэ онд шинэ сайхан бүхнийг хүсье. Шинэ амжилт хүсье. Танд баярлалаа. За их баярлалаа танд. Дэлхийгээр тархан суугаа монголчуудын зар мэдээ мэдээллийн нэгдсэн төв орлоо.com. Монгол түмний их баяр наадам цагаан сар хаяан дэрлээ. Монголчуудын цагаан сараа тэмдэглэж байсан түүхийг эргэн сөхвөл сар шинийн баяр дийлэнхтэй 2 дугаар сарын дундуур болдог байжээ. Тэр дундаа сүүлийн 10 жилд 3 чудаа 2 дугаар сарын 20-д гаргаж цагаан сарын баяраа хийж байсан байна. Ирж буй хаврын тэргүүн сарын шинийн нэгэн 2 дугаар сарын 24-ний даваа гарагт тохиож байна. Эх орноосоо алсад байгаа хэдий ч та бүхэн их баярын бэлтгэлээ базааж, ажил сургууль, цаг заваа зөв зохицуулна бизээ. Хулган жил хүмүүрт ээлээ өггөө. Цагаан сар төрийн ёсны их баяр байсан түүхээс.
Монгол түмэн шинэ жил, шинэ сар, шинэ өдрийн үлзийг нийтрээ бэлэгшэн тэмдэглэхдээ өтгөс буурлуудаан өргөж хүндэтгэх, нялхсан баясгах, 9 үеэс төрсэн ураг төрлөөрөө баярлдаг. Монгол түмэн сүүн цагаан сэтгэлийн ариуныг дээдлэж, цагаан хадаг дэлгэн зулгож, таван тансаг эдээгээр дайлан, оюун санаа, зан заншил, соёлын баяр болгон тэмдэглэж байжээ. Юан улсын үед цагаан сар тэмдэглэж байсан түүхээс Марко Поло бичгтээ бүх хүн тус тусын суудалд залармагц хамгийн өндөр настан босч өндөр дуугаар мэхийн сүгдэж хүндэтгэх түн химээхэд бүгд сүгдэн их хаанд залбиран 4 удаа мөргөж ёслоно. Гоё сайхан чимсэн пайз сангийн бопер хоёрыг байрлуулсныг үзэж түүнд мөргөнө. Их хаанд бэлэг сэлтэй өргөн барина. Найрын хүндэтгэлийн ширээ засч бүгд өргөдөн сууна. Их хаан синтидэ залрахад түүний зүүн гарт хатнаас өөр хинч суусангүй. Зоогийн дараа элбэчин бүжигчин ирж цэнгүүлэн хөгжүүлнэ хэмээснээс үзвэл цагаан сарын баярыг төр ёсны хүндэтгэл болгон тэмдэглэдэг байжээ. Хубилай хаан дээд нийслэл шандууд Монгол цагаан сараа доод Бээжинд хятад маягийн хаврын цагаан сар хийдэг байсан ажээ. Их Монгол улсыг байгуулсан он буюу 3 дугаар жарны өндөрлөх галварс жил Чингисийг хаан ширээнд залж ордны их багш Тататунга цагаан хашин дээр сийлсэн мөнх тэнгэрийн хүчүүн дүр Монгол улсын далай хааны зарлиг буулган эргэн бишир түгэ аюу туга гэсэн төрийн хас тамгыг өргөн барьж хөх Монгол улс хэмээгдэх улсын байгуулсан их ёслолыг дорн дахины уламжлалаар хуучин он улирч шин он заларсан баяртай хамтдаган ёсолсноор хаврын баяр болгосон түүхтэй. Чингис хаан цагаан сарын шинийн нэгний өглөө эртлэн босч биеэн ариутхан шинэ хувцас өмсөж тэнгэр газарт ёслож өвгдөд тайгаад өвлөн ээжтэй мөргөн золгох зэргээр өөрийн биеэр төрийн их ёслол хийдэг байжээ. Монголчууд манжийн үед шар зурхаа хэрэглэж байгаад 1911 онд тусгаар тогтнолоонд тунхаглаж 8 дугаар богд Жавзан дам хутагт лүндэн буулгаж төгсвийн тэн зурхааг хэрэглэх болжээ. Лүндэн ёсоор шинэлэх цагаалах ёслолыг явуулах дүрмийг зохиож богд хаанаар батлуулан мөрдүүлжээ. 8 дугаар богд Жавзан дам хутагт Монгол улсын үндэсний тусгаар тогтнолыг дэлхийд дахин зарлаж тунхагласан 1911 оны 12 дугаар сарын 29-ний өдрөөс эхлэн өвлийг өнтөд авж шинэ оны хаврын ихэнх сараа угтах баяр болгон хуучин оноо битүүлгийн ёсоор шинэ оноо золголтын их ёслолоор тэмдэглэж эхэлснээс хойш 100-ыг өнгөрөөжээ. Ийхүү 13 дугаар зуунаас эхлэн цагаан сарын баярыг төрийн ёс ёслол ард нийтийн үндэсний хүндэтгэлийн баяр гэж нэрлэж иржээ. Чингис хаан төрийн их ёс ёслолын дэг жайгийг их засаг хууль цаазын дээж үчигтэй тодорхойлон агуулга зарчмыг гаргаж өгснийг бид үргэлжлүүлэн яваа билээ. Монгол түмэн цагаан сараар хэрэглэх хүнс хоол цагаан эдээгээ намарн базааж торох гүзээ зэрэг тусгай савнд нөөцөлдөг. Цагаан сарын шүүсэнд хэрэглэх хонь үхрийг мал тарган үед буюу өвлийн ихэнх сард бэлтгэж хадгалдаг. Шүүсний хонь нас бие гүйцсэн эр хонь байх бөгөөд хонио муулж хуулалгүйгээр гэдэс дотрыг нь цэвэрлээд дотор нь хийж өрцсийг ойж битүү чингэлэг буюу мөс цасанд дарж хадгалдаг. Үхрийн махнаас цагаан сараар хэрэгэлдэг хормотой өвчүү, хавирга, шаанд чүмөг, мах чигсэн хошног буюу гэзснүүд мөн бусад махыг чанаж хэрэглэхээр зөв огтолж дээрхийн адил хадгалнаа. Монголчууд битүү хоолыг бууз, банш, хуушуур, аяган бууз гэх мэтээр олон төрлөөр бэлтгэж энэ бүхнээ хүндэтгэлийн зоо гэж нэрлэх бөгөөд жилийн 4 улирлдэж бас хэрэгэлдэг. Цагаан сарын баярт ирэх зочин ам бүлийн олон цөөнөөс хамаарч хэдэн зугаас ахуулаад 2-оос 3,000 банш буудыг хийж бэлтгэдэг байна. Буудсны чимгэлт нь 5-аас 6 янз байх бөгөөд хүндэтгэлд цэцгэн чимгэлттэй буудыг бэлтгэдэг. Нэг буудсанд 20-оос 25 г мах, 15 г гурил, нэг баншинд 10 г мах, 5 г гурил орох бөгөөд үүнээс ч том мөн жижигч бэлтгэж болдог. Цагаан сарын эдэний боов нь ул боов, самнай, хавсай, дугуй гэх мэт олон янз байна.
Ул боовыг хийхдээ шар тостой усаар зуурж, жигд химнэлтэйгээр тус нь нухаж бэмбэхийн тусгай хിവэр хэвлэж шар тусанд чанж бэлтгэдэг. Шүүсэн бэлтгэж айл бүр цайгаа чамж, боов, бууз, банш, цагаан тусыг хайлж, цагаалганыхаа будаа, айраг, сүүгэн гисгэж бэлтгэдэг. Бэлтгэлийн үед сэтгэл санаа тэнүүн, баяр хөөр хөгжилтэй байх бөгөөд үүнийгээ хуучин оноон өдөх, шинэ оноон өгтөх нэгэн бэлэг гэж үздэг байсан байна. Дээдээс бас журмаа үзүүлээ. За ингээд тавг нь байна. За энэ тавгандаа ингээд дотор боовныхон дотор форскор ингээд тавганд үүрэгчхэн. За ингээд эдээ бол зүүн талаас эхлээд нар зүүн ингээд тойроод эдээгээ таснаа боовон тавина. За ингээд таван юу зэрэгсчээ бол одоо эдээ засах их боломжтой байдаг. Боовнууд бол ингээд заавал амын даруулж өргөл одоо суурьтай батбөх болдог. Аль болохоор боовыг энэ гажиггүй. Цэврүү өсөрсөн бол тэрийн дотор нь гажиг мөрөө дотор нь харуулаад тавьж болно. Ер нь бол цэврүүгүй ямар нэгэн гажиг мөрөөгүй тийм боовоор эдээ хүндэтгэлийн эдэг засдаг. Ялангуяа төрийн хүндэтгэлийн боов бол онцгой анхаар засах хэрэгтэй юм. Яагаад гэвэл төрийн ёслолын эдээ бол өндөр дээд үзэл соёлтой байх үүднээс ингэж үздэг юм аа. Эдээ зассныхаа дараа бол дээр нь ээвэн тавина. Тэгээд голчийн тавина. Голчин тосгүй юу боовоор урдаас хийсэн боов байж болно. Эсвэл цагаан тос, эсвэл шар тос байж болно. Тэр газрынхаа онцлогоос болно. За эдээ мөрөө хазгайгүй байх ёстой. За ингээд 5 үеэр ингээд засч байна. За энэ бол ач зээтэй өндөр настай хүмүүст. За ингээд 7 үе болох юм бол одоо тэр хүний гавьяа шагнал хүнд итгэлээс нь эрдмийн зэрэг цолоос нь эсвэл одоо том хүнд төрийн хүнд бол тэдний олон давхар боов тавьснараа хүндтгэл үзүүлж байгаа нэг илэрж юм аа. Их бүхлийг тавихтаа одоо бүхэл бүтэн хон хэвтэж байгаа байдлаар тавина. Эхлээд хоньны толгой тал нь зочин руугаа харж байна. За түүний тулд эхлээд далны мах нь бол толгой талын ихэнд нь байна. Буйны мах нь бол уусын сүүлийн гисгт нь доор нь орсон байна. За эхлээд бид одоо шаан чимэг энэ бол буйны мах. За хоёр шаан чимэг байдаг. Хоёр шаан чимгийг хальсал тавьдаг. За ингэж хальсыг аваад ингээ 3 хүрч тавина. За ингээд энэ хой толд нь за урд толд нь одоо богтц цөмөг байна. Сэр байна. Хүзүү байна. Ингээд толгой тал бүгд наашаа харж байгаа. За тэгээд дал байна. Хоёр дал байна. За ингээд дараагийн хавиргууд орж болно. Буран талаар нь тавина. Данан буран талаар тавьдаг юм шиг байна. Ингэж. За одоо ингээд өвчүүгөө тавилаа. Өвчүү бол заавал ингэж хойхолгодож аристэ өвчөөд хойхол тавьсан байвал бүр их тохиомжтой хүндэтгэлтэй байдаг. Энэ үгтэр нуруутай холбогдох талын бурааг нь өвчүүтэй ингэж холбогдох талын бол хавирганы үзүүр гэнэ. Буран талын зочин руу харуулж ингэ тавилаа. За ууц маань. За ууцсан дээр толгоогоо тавина. Сонгон сарм сөөх тосоор ингэ тослоод чимдсэн байна. За энийг ингэж зочин тал руугаа за энэ цагаан махаар нь ороогоод хоёр талаар нь хэмжээр нь толгойг нь өөр бүртгүүлж тавьдаг. За ингээ үндсэндээ бол бүхэл шүүс их шүүс бүрэн хэмжээгээр энэ тавганд хон хөвтөж байгаа маягаар ингээд байрлалаа. Шүүс хүнд гэх юм бол энэ надад хүндтгэл үзүүлж ёсолж байна гэж толгой яаж хүндэх вэ? Их махаа яаж хүндэх вэ гэдгээс нь ярина. Шүүс хаш ингэх юм бол за ерэн зүгээр хүндэтсэн бүхэл махандар шүүс одоо огтлоод эдээч зооглооч гэсэн үг. Ийм учраас аль баруун талаас нь зүүн талаас нь ээжлээд ингэж аваад зүсээд хамт ирсэн уусуудаа бэлэг гიშг өгөөд тэгээд идэхийг бол шүүс хүндэх гин. За шүүс зоогол гэх юм бол ерөөсө хүндэтсэн
Ямар ч махнаас наваад идэж болохыг хэлж байгаа хэрэг. Аль ч махнаас энэ таллагдаад, хашигдаад уус сэрэнхүүдээ идэлцэн, махудцсан шүүс зоог л гэнэ. За тэрийг бол аль ч махнаас ногтлоод хэндээ шиг хаагаад идэж болно гэсэн үг. За ингээд шүүсээ хөндөхийн тулд өнөөдөр манай гэрийн дотор бүтүүлэг хийж байна. Бүтүүлэг гэрийн эзэн тэр шүүсээ бүтүүний ороо хөндөх ёстой. За энэ толгойтой шүүс байна. Толгойноос нь хийж хөндөж байгаа. За сэмжийг аваад тусгай тавган тавьчихдаг. За толгой байна. За толгой яаж хөндөг вэ гэхтэй зэрэг толгой дээр ингэж хөндөж. Нэгдүгээр толгойн баатар уух гэж байдгийг. Энэ хэсгийг баатар уух гэдэг. Энэ баатар уух одоо ингэж огтлохгүй ингэж гаргаад за тэгээд хоёр иврийн хооронд хөндлөн нэг ингэж одоо хөндлөө. За тэгээд шилэн гисгээс нь өчүүхэн гисэг мах огтолж аваад шилний гисгээс нь за энийг уусны савсан гიშгтэйг нийлүүлж гал бурханд нь өргөнө. За энэ хөндсөн толгойг тусгай тавган тавиад бурхандаа тавьчих. Ууцыг хөндөхийн тулд сүүлийн гисгт нь хоёр талд нь 3 ингэж огтолж авдаг. За ингэж авсан юм аа. Авсан гიშгээс сая толгойноос шилнээс авсан махтайгаа нийлүүлээд галын гişиг гал дөрөг. За ингээд энэс нь бурхны гişиг. Бурхан дөрөг. Энэ гişиг. За бурхан дөрөг. За ингээд шүүсийг огтлох ажил орно. За энэ баруун талаас нь маш сайхан нэгхэн. Дараа нөгөө талаас нь уусаа хөндөд үндсэндээ гал бурханд өргөөд ослоо өгөөд хоёр талаас нь уусаа ашиглаа. За энэ хашсан уусныхаа манаас өөрөө хамсаад гаатан гэрээ эзэнд нь. За ингэж чад бусдын тавган тэгээд тойролоод нийтэлсэн зочтой хамсуулдаг юм өстой. Төрийн болон найр хурим их баярын шүүсийг хинээр хөндүүлэх талаар урьдчилан тохирч хөндөх хүнд хутгийг тавган дээр тавьж хутганы үзүүрт нь бяцлаг өрөм ааруул тогтоон таныг баярын ууц хөндөхийг хүсч байна хэмээн өгдөг. Хутгийг авсан хүн хутганы үзүүрт тогтоосон зүйлийг авч идээд дараах ёроолыг хэлдэг байна. Хунгийн дуутай, дунгийн зүстэй, хавтгай дөрвөлжин ууцтай, халив дуурах сүултэй, цөм сүргийн манлай, түмэн сүргийн түрүү байсан халзан цагаан хоныг ам сүнсийн гарган тонилгож төр түмэн олныхоо ёслол эдэний дээд шүүс болгон тавьжээ. Алдан амсарт мөнгөн царанд амьдын шинжийн сэргээн алаглуулан өрж бэлтгэжээ. Балбын дархан балбаж бас дархан урлаж хийсэн ягшил зандан хуйтай метршгүй ган эртэй уртын урт хурцын хурц хутгаар хурим нарийн хүндтгэлийн шүүсийг хүнд химэн наснаас ёс айх жаягаар надад үзүүлсэн хүндтгэлийг гүйцэтгийгээд ёслолыг гүйцэтгэдэг байна.